За. Энэ хариуцлага үүрч хүлээж гэнэ үү? Хариуцлагаас ухтаж гэнэ үү? Энийг бас өөрөөс чи амнаас нь яг ингэж сонсчмоор байна. Өчигдөр одоо монголчуудын эзэн Чингисийн талбай дээр гарч ирж жагсан жагсаалыг л бас л захиалгатай ингэж хийдэг өөрсдөө хийдэг жагсаал битээр та нар яриад их юм. Ард том өөрсдөө л гарч ирсэн шүү дээ. Тэгээд Монгол улсын ерөнхий сайдад арчсан намын бүлгээс өчигдөр өгсөн шаардлагыг бас ахаад нэг сануулад хэлчихье гэж бодож байна. Монгол улсын үндсэн хуульд эх орондоо хүмүүнлэг, иргэний арчсан нийгэм зохицуулан хөгжүүлэхийг эрхэм зорилго хэмээн заасаар байтал коронавирусын халдвар цар тахлын эсрэг засгийн газар улсын онцгой комиссоос өнгөрсөн нэг жилийн хугацаанд авч хэрэгжүүлж буй арга хэмжээ нь зохион байгуулалтгүй иргэн ард түмнээ гэсэн сэтгэлгүй хүмүүнлэг ус байсан. Улсын их хурлын арчсан намын бүлэг удаа дараа санал шаардлага өргүүлж засгийн газар сар тахалтай тэмцэх бүх нийтийн хөл хорионы үеэр хүний эрх эрхчлөлөө хүндэтгэх авч хэрэгжүүлж байгаа албай арга хэмжээ нь хуулийн дагуу хүмүүнлэг үрд үнтэй байх ёстойг сануулсаар ирсэн ч эрхэлсэн ажилдаа хайхрамжгүй сэтгэлгүй хандаж байгаа сайд дарга нарын хариуцлагагүй үйлдлийн улмаас эрдэнэ түүний аймнаас үргэдэж төрөөс эргэдтэй хандах хүнлэг ёс гээгцээр байсан. Цар тахалтаа тэмцэх бүх нийтийн хөл хорионы дэглэмийг хэрэгжүүлэхдээ зохиох хэмжээ авч чадаагүй улмаас эмнэлгийн тусламж үйлчилгээ авч чаддгүй иргэд улсынхаа нийслэлд орох үүдэн дээр ам өргөдөж эх орондоо ирэхэ хоног тоолон хүлээх зураан иргэн нас барж дөнгөж төрөх орон дээрээс эдэр эсийн хүүтэнд тусгаарлах байр руу ачагдаж байгаа байгаа их үрийн сэтгэл эмтэрэн байдал нь өнөөгийн эрх баригчд болон засгийн газрын ажлын бодит байдал юм аа. Энэ бол ерөөсөө мөсөн уулын үзэгдэж байгаа нэг хэсэг юм. Их орондоо эрх хэрэгдээ удаан хугацаагаар хүлээл гэж хүний нутагт үйлсгэлэн зарлах үрд хүнд байдалд оруулж байна. Сар тахалтай тэмцэх засгийн газрын зорилго нь иргэдийнхээ ам нас, орлого, ам амжиргааг хамгаалах байтал иргэд нь зовж, зүдэрч ам наслаа алдаж байгаа засгийн газар улсын онцгой комисс хайхамжгүй хамдаж байгаа нь иргэдийнхээ эсрэг гаргаж үгүй ноцтой үйлдэл эсвэл юм аа. Иймд Монгол улсын ерөнхий сайд та эрхэлсэн ажилдаа хариуцлахгүй хүнлэг ус хандсан Монгол улсын иргэдийн ам нас эрүүл мэндээр огрох нөхцөл байдлыг бий болгосон тухайлбал замбат шүү 1 минут. Тэст томдгийн замбат. Тэгэд бүр хариуцлага тооцох хүмүүсийнх нь ирсэн зааж өгсөн. Арчсан намын бүлгээс. Тэргүй ээлжинд улсын онцгой комиссын дарга шадах сайд Содбаатарт, эрүүл мэндийн сайд Мөнх Сайханд, нийслэлийн онцгой комиссын дарга нийслэлийн засаг дарга Сумьяа Базар нарт хариуцлага тооцоо гэж хэлсээр байтал та тэр хүмүүстэйгээ хариуцлага тооцолгүйгээр Монголын ард түмнийг бодлогоогоор энэ засгийн газрыг огцруулж засаглалын дутагдлалд оруулж байна. Энийг та юуг тайлбарлах вэ? Энэ тайлбарыг шин сонсчмоор байна. А үүнээс гадна бас захиалгатай жагсаал а мөн бас мөнгө төгрөгөөр жагсдаг ийм зүйлийг ярьлаа. А хууль хүчний байгууллага хүний захиалгаар ажилладаг гэж хэллээ. Энд одоо нотлогоо баримт байна уу? Энийг тайлбарлаач ээ. Үүнээс гадна цааш та үндсэндээ энэ засгийн газар коронавируст ялагчлаа гэж бодож байна. Монгол За ерөнхий сайд хунагийн хөрсөх асуултанд хариулна. За олон газар асуултанд хариулсан учраас тавьчихаан хариулъя гэж ингэж бодож байна. Нэгдүгürt би амьдралдаа хариуцлагаас ухтаж явсангүй. Хариуцлага үүрч амьдарч ирсэн түүхтэй. Миний бяцхан түүх маань.
хүн ажил авсан бол бас өгч чаддаг байх ёстой гэж би дотроо боддоо. Хоёрхан хоногийн өмнө нэлхүүжтэй эмэгтэйг ямар байдлаар халдварт өвчин судлалын төв рүү авч явсныг би өөрөө харсан. Урд нь ч биэлжсэн би бол эцэг хүний хувьд ч охин өртөө хүний хувьд ч ихэс төрсэн Монгол хүний хувьд ч энэ бол миний сэтгэлийг үнэхээр эмзэглүүлсэн. Миний ихэндээ тэгээ явж байсан бол яах байсан бол миний охин ингээд явж байсан бол яах байсан бол гэж би дотроо бодсон. Би заримдаа сэтгэл хатуутай болох заримдаа би сэтгэл зөвлөлтөө юм байна. Ороо хөрвөл хүнтэй гар зөрүүлчих магадгүй өрөвдөл нулимс тусаач магадгүй юм сэтгэлтэй нэг монгол хүү. Хүний хувьд надад үнэхээр сэтгэл маань эмзэглэсэн. Коронавирустай тэмцэнэ гэдэг бол хүн болгоны хилснэр хүн болгоны санснаар хийчдэг бас жил бас биш юм билэ. 1.56 сая хүн амтай Улаанбаатар хотыг 20 цэрийн дэглэмд оруулах 20-30 мянган хүн амтай аймаг орон нутгийн төвийг тэг зогсолт хийж ажиллана гэдэг бол бас ч тийм амархан ажил бишээ. Тэг ажил хийж байгаа хүнд 70 оноо гардыг юм билэ. Энийг бид нар анх удаа хийж байгаа. Жижигхан Монгол битгий хэл дэлхийд эдийн засгаараа тэргүүлж явдаг эмнэлэг домлог нь хөгжсөн дэд утсан сайжирсан улс орн гэсэн энэний өмнө хөл алдаж байгаа. Энийг явцад хүний эрх зөрчигдөх асуудал ч гэсэн олон болж байгаа. 20 цагийн нэгэнд 50 гэдэг бол төрөөс авж байгаа арга хэмжээ хүн болгонд бас таалагддаг юм аа. Хүний эрхийг зөрчдөг зүйл. Энэ олон үйл явдлаас болж алдаа дутагдлууд гарсан. Энийг би хүлээн зөвшөөрч байгаа. Гэхдээ улсын онцгой комисс болон бүх шатны энэ ажил хариуцж байгаа хүмүүс хил хязгаараа манж байгаа эрсдлээс ахуулаад нийгмийн хэв журмыг тогтоож байгаа цагдаа цэрэг мэрэгжлийн ханалт гайхамшигын халуун цэг дээр гэр бүл үр хөөхт хань ажил хайртай хүмүүсээ муртаад хэдэн 10 хоногоор өвчтөнтэйг хамт эмчилж бас өөрөө өвчин тусаж байгаа тэр хүмүүсийн бас буруу биш шүү. Энэ бол тэр хүмүүст бид нар баярлах ёстой. Цөөн тооны хүмүүсийн алдаатай үйл ажиллагаанаас олж ийм нөхцөл байдал үүссэн. Монгол улсад төрийнхөө төлөө тангараг өргөж хүчин зүтгэж байгаа 190 мянган гаруй төрийн албан хаагчдрын буруу гэж би хэлэхгүй. Уулын мод урттай богинтой гэдэгтэй адилхан улсын ажлыг сэтгэлтэй сэтгэлгүй хүмүүс бас хийж байгаа юм. Тэгтээ сэтгэлгүй цөөхөн сэтгэлтэй нь олонхан гэж би бодож байна. Цаашдаа Монгол төрийн ажил бол хариуцлагатай, сахилга баттай, дэг журамтай байхын ерөөсөд цаашдаа энэ төр талбай хасж байгаа энэ олон мянган хүмүүс ажлаа сайн хийх ёстой юм байна. Хэрэв би алдаа гаргавал анхан шатн дээр алдаа гаргавал засгийнхан тэргүүн огцордын байх шүү гэдгийг би мэдээсэй гэж хүсэж байгаа. Хаа ханаас хариуцлагатай ажиллах ёстой юм байна шүү гэдгийг ерөнхий сайдынхаа энэ үйлдэлээр би энэ мянган мянган төрийн албан хаагчдыг ойлгосоо гэж чин сэтгэлээсээ хүсэж байгаа. Тийм учраас би огцорч байгаа. Цаашдаа шат шатанд ажил хариуцж байгаа дарга нар ажиллаа хийж чадахгүй бол алдаа дутгал гарах юм бол наад хариуцлага үүрсэн шиг чи өөрөө үүрээрэй гэдгийг би хэлж байгаа, сануулж байгаа үүгээрээ. Тэрнээс үүш доод шатныхаа нэг албан тушаалтан руу хариуцлагын чихэд өөрөө хуурай уснаас гардаг доод албан тушаалтнуудаа золиосонд гарах чад ард нь сууж үлддэг өдөртөгч байхыг би огт өсдөггүй. Та өдр хоёулаа цэргийн алба хаасан.
хоёулаа цэрэг армар хүмүүдсэн. Хоёулаа бас нэг ангид эх орны аюулгүй байдлын талаар хамтдаа зүтгэж явсан офицер мөс. Та миний зан аашийг маш сайн мэддэг. Та ч өөрөө над шиг замтай байх гэж би бодож байна. Зарим нэг хүмүүс намайг хариуцлагаас ухтаж байна гэж бодож байгаа шүү. Би зүхтаагүй. Би харин хариуцлагаа үүрч байгаа. Би өөрийнхөө төлөө зүтгэж урдаа тавьсан олон асуудлуудыг шийдэх ийм цаг хугацаанд байсан. Харамсалтай нь би энийг бүрэн дүр ашиглаж чадлагүй. Ингээд огторж байгаа тоо хой хоныхоо хувьд ч гэсэн харамсаж байна. Улсын ерөнхий сайдын хувьд бүр харамсаж байна. Гэхдээ миний эхлүүлсэн ажлууд цаашаа надад дууснаа. Би улс төрөөс гараа явчихж байгаа юм биш. Би энэ парламентаас өн. Дараагийн засгийн газрын ажлыг би бүх талаар дэмжиж тусалж ажиллана. Намын даргын хувьд ч, хурлын гишүүний хувьд ч. Энд хүн ажлыг бас нуруундаа өөрч, төрийн нүсэр ачааны буглах зүтгэж байсан хүнийхээ хувьд ч. Би өмийг ухаарч ойлгож байгаа. Алдаа гаргасан учраас огцорж байгаа шүү. Тэрнээс хойш айлчулж байгаа нь огцорж байгаа зүйл байхгүй. Устын соёл суугаасаа гэж өсөж байгаа. Харамсалтай нь ард түмний олон түмэндээ тавьсан шаардлагыг устын зөвлөгөөр ашигласан явдалд би харамсаж байгаа. Ард түмөө өөртөө жагсаад үгөө хэлж байгааг бид нар сонсож байгаа. Би түрүүн бас үгэндээ хэлсэн. Би Монгол улсын ерөнхийлөгчд чин сэтгэлээс итгэж, найдаж, хамтарч ажилласан. Харамсалтай нь миний итгэл найдвар алдарсан. Би цаашдаа олон удаагийн жагсаал цуглаан хийж, Монгол улсын засгийн газар засаг дүрийг өмнө самантай байлгахыг хүсэхгүй байна. Би Монгол төр тогтвортой ажилласаа билээ гэж хүсэж байна. Дахиж ийм явдал битий болоосаа гэж хүсэж байгаа. Би 7 сарын 1-ний хүсдэггүй юм. 5 сайхан залууг амнаас алдагдсаны та нар бүгдээрээ санаж байгаа. Эцэст нь хин шоронд явлаа? Хэдэн муу цагдаа нар маань шоронд явсан. Үүнийг төрхөрсөн, үүний ард байсан улс төрчнөөс нэг нь ч шоронд яваагүй, харин баатрууд болж өрссөн. Өнөөдөр ч гэсэн үтэд аз жаргалтай сайн сайхан амьдарч байгаа. Харин төрийн үргээд нэр төртөө бий гүсдэж явсан. Хэдэн цагдаа цэргүүд маань төрийнхөө хуулиар яллуулж, эх орныхоо төлөө зүтгэснийхээ төлөө, ард түмнийхээ аюулгүй байдлын төлөө зүтгэснийхээ төлөө шоронд сууж, цолоо хураалгаж ясныг та бид нар бүгдээрээ санаж байгаа. Тэг ингэж болохгүй. Тийм учраас өнөөдрийн ерөнхий сайдын огцролтыг та бүхэн маань зөвөр хүлээж аваар. Энэ дээр битээ улс төр хийгэр. Миний зүрх сэтгэл юм. Би сэтгэлээрээ амьдрдаг, зүрхээрээ амьдрдаг. Чадвал чадна гэдгээ хэлдэг, чадахгүй бол өгөө гэж хэлээд үүрэгт ажиллаа өгөөд явж чаддаг хүн. 2012 онд намайг улс төрөөс дутаж явсан гэж зарим нэг нөхдөн шүүмжилж ирлээ. Тийм ээ. Би улсын хурлын гишүүнээс татгалзаж ирсэн. Нэгдүгээр би тэр үед эрх хөрөгч намын ерөнхий нэрийн бичгийн дараа ажиллаж сонгуульд намаа авч оролцсон. Энэ сонгуульд оролцохдоо хэлжээс хэрэв ардын нам ялагдвал хариуцлагаа би өөрөө хүлээнэ гэж. Тэр үед би ковотор улсын хурлын гишүүнээр сонгогдсон. Тэгээ сонгуулийн дараа нам маань ялагдсан. Цэрэг ирсэн сонгуульд ялагдчаад гудамжинд ажилгүй гүйж явахад өдөдөж орсон дарга нь улсын хурлын зөвлөн судал дээр марзаагаад энийгээ сууж явахыг би хүсээгүй. Хамтдаа тэр гудамжинтай байж хамтдаа тэр зовлонгоо үрэй гэж бодож би явсан шүү. Дээр нь бас одоо миний их нар маань бас хүнд өвчин тусаж би бас одоо 20 хэдэн жил ханилсан хань ижлээ хайрлж асрамжлах шаардлага надад бас гарсан юм аа. Тэгээ миний энэ зовлонгоор битээ улс төр хийгээрэ гэж би нөхдөдөөсөө бас чин сэтгэлээсээ үсэ. Хүн болгонд ийм зовлон тохиолдохгүй гэж магдгүй. Тэгтээ гай газар дороос гэж хүний амьдралд янз янзын зовлон бэрхшээл тохиолддог юм билээ шүү. Энийг одоо янз янзаар тавлаж нөхрийн сэтгэл зүйг суулгаад хэрэггүй. Энэ бол хүн ёсны асуудал шүү. Хүний ёсны асуудал шүү гэдэг одоо хэлхийг хүсэж байна.
Монгол улсын шүүх прокурорын байгууллага би хараат ус байгаасаа гэж үздэг. Би үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хурал дээр үндэсний аюулгүй байдлын 3 гишүүнд болон үндэсний аюулгүй байдлын холбогд хүмүүст хэлж өссөн. Наад албан тушаалууч нь мөнх юм биш шүү. Та бүхэн хэзээ нэгэн цаг шалгагдаж шүү төрийн юм. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл хэзээ ч хууль зөрчиж болохгүй. Ерөнхийлөгчөө. Хэрвээ та бид нар хууль зөрчвөл энэ Монголын төрд хууль биелүүлдэг газар үгүй болох шүү гэдгийг би удаа дараа хэлсэн. Удаа дараа сануулсан. Зээний хөл даргаыг би тамгын газрын даргаахтан чинь асуудлыг удаа дараа сануулж ирсэн. Одоогийн шин залуу даргаыг байхад ч би удаа дараа сануулж ирсэн. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга ганц сүх даргад би нэг удаа дараа сануулж байгаа. Тэгэхээр Монголын төр бол хууль хэрэгжүүлдэг төр байх хэрэгтэй. Тэр тусмаа төрийн тэргүүн. Тэр тусмаа ерөнхий сайд. Гүйцэтгэх засаглалынхан Монголын парламентаас батлагдсан гарсан хууль тогтоомжийг ягштал биелүүлэхгүйгээр бид нар цаашаа нь явахгүй. Төрийн ажлыг хувийн ажил болгож болохгүй. Муу төр гэдэг бол хатуу удирдахчтай төрийг муу төр гэдэг. Сайн төр гэдэг бол сайн хууль захирагддаг төрийг сайн төр гэж хэлдэг гэж би ойлгодтой. Та бид нар хонгол гэж бахан ярьдаг. Одоо энэ ерөнхий сайдын зовлон жаргалыг биеэрээ үзсэн бол одоо нөхөр алтуу гэж юм сууж байна ч. Бямсрангоо надныг одоо хэлчихсэн юм. Минийхөө ерөнхий сайдын ажил гэдэг бол яс ангиндаг ажил шүү гэж намайг анх ерөнхий сайд болоход хэлчихсэн. Үнэхээр ерөнхий сайдын ажил бол яс ангиндаг ажил. Ерөнхий сайдад амралтын цаг хугацаа гэж байдаггүй. Хаан ч явсан ажиллаа бодож, хаан ч явсан тарих толгойн ажиллаж явдаг. Ийм л ажил. Энэ ажлыг гүйцэтгүүлэхийн тулд би сүүлийн 5 жил одоо би ерөнхий сайд хийж байна. 5 жил чадхаасаа чадахгүйгээр хөрөлд зүтгэсэн. Харамсалтай нь энэ удаа би миний хариуцж байгаа төрийн албан агч нар ноцтой дутагдал гаргасан учраас би огцорч байгаа. Тэр тусмаа би их хүнийг ингэж дормжилсныхын төлөө өөрөө хариуцлах үл хэж байгаа. За яг нэг ер хүн байсан бол за ирчүүд юм гайгүй үзгээд өнгөрөх байх. Тэр тусмаа би дөнгөд төрсөн яраа хөөхтэй их хүнийг ийм байдлаар хандсныхын төлөө ерөөхэй сайд хариуцлах хүлээж бусдад сурамж болоосаа гэж хүсэж байгаа. Тэгээд нарад телевизээр сонсч байгаа манай төрийн албан хаагч нар бүгдээрээ бодорой гэж хэлээ. Та бүхэн бүгдээрээ муу хүмүүс биш. Цөөн тооны хүмүүс ажлын алдаа дутагдал гаргадаг. Үүнээсээ болж төрийнхөө нэр хүндийг унгаадаг. Үүнээсээ болж ерөөхэй сайдаа огцрох хэмжээний байдал хүртэл хүрч ийн гэдгийг өнөөдрөөс эхэлж манай бүх төрийн албан хаагч нар дор бүрнээ бодож ажилдаа эзэн байж ажиллаарай гэдэг одоо та бүхнээсээ хүсье. Би парламентын гишүүн Монголын парламентыг би хэрүүлтэй байгаасаа зодонтой байгаасаа гэж огт өсөхгүй байна. Энэ Монголын парламентыг хөгжил ярддаг. Улс орныхоо төлөө санаа зовдөг, сэтгэл зовдөг. Хөгжлийн төлөө ухаан бодлоо уралдуулдаг ийм парламент байгаасаа гэж бодож байна. Тэрнээс биш нэг хэрүүлийн тавцсан, хэл амны тавцсан бие бинийгээ дормжилдог, гүтгдэг, орилдог, чаралдаг ийм хүмүүс битээ байгаасаа гэж бодож байгаа. Энийг ч гэсэн ард хүмүүс хүсэж байгаа. Та бид нар бол айлын хоомор урлаггүй ордог хүмүүс телевизээр. Улс орны маань нөхцөл байдал ямар байна? Ард хүмүүс сэтгэл санаа ямар байна? Энийг бүгдийг харж байгаа. Тэгвэл өчигдрийн жагсаал цуглаанд бид оролцоогүй гэж яриад хэрэггүй. Олон баримт нотлоогоор энэ бол нотогдож байгаа. Би цаашдаа энэ ажлын өгсдийнхээ дараа Монгол улсын хууль дүрэм хэрхэн яаж зөрчигдчихсэн талаар, Монголын шүүх прокурорын байгууллагад яаж дарамт шахалт учруулдаг байсан талаар нотлох баримттай ярина. Ярина. Хууль өчнө байгуулах гэсэн энэ асуудлыг өөрсдөө гаргаж тавих байх гэж бодож байгаа. Заримдаа мөрдөн шалгах ажиллагаа чих шаардлагатай гэж үзэж байгаа. Ингэжээч төр доктортой байж, ингэжээч хууль хэрэгждэг болно. Хөрөлсөхийн огцрох бол юу ч бишээ. Энэ төрийг цааш нь аваад явна. Миний эхлүүлсэн ажлуудыг дуусгах хүмүүс энэ дотор зөндөө суулцаж байгаа. Дараагийн засгийн газар харин хурдан байгуулагдах ёстой.
цар тахал гээд өвөлжилт, хавржилт гээд цагаан сар гээд бидэнд олон ажлууд байгаа. Ард түмнээ бухимдуулахгүй хүн шиг маргааш нөгөөдрийн дотор шинэ ерөнхий сайдаа томилж засгийн газрыг хурдан байгуулах нь энэ парламентын үүрэг гэж би ойлгож байгаа. Тэр тусмаа би ирэх барьж байгаа барьж байсан улсын толготой хүчин гэгддэг энэ ардын нам ардсан намын бүр хариуцлагатай ажил бол энэ. Тэгээд би цаашдаа бол шотог усны төлөө тэмцэнэ. Ерөнхий сайд үг хэлэхэд хэцүү юм билээ. Одоо би сул гишүүн болж байгаад та бүхнийхээ дунд сууж байгаад шотог усны төлөө хэн яаж хууль дүрм зөрчиж хэн яаж хулгай хийдэг байсан талаар нь ард түмэндээ ярина гэж ингэж бодож байгаа. Монгол улсын ерөнхийлөгч хууль зөрчиж байгаа. Энэ хүн бол нам босон. Намаасаа төтгөлцдөг. Дандаа намын ажил хийж байгаа. Танаа намынхан ч гэсэн өөрсдөө энийг шөмжилдэг. Ардсан намаа самарсан. Одоо ардын засгийг самарлаа. Цаашдаа Монголыг самарх юм байна гэж би бодож байгаа. Тийм учраас би өнөхөр Монгол улсын ерөнхийлөгчтэй хэдийгээр битээ 4-5 жил сайхан ажилласан ч гэсэн алдаа дутагдлыг хэлж засаж залруулахын залруулж шаардлагатай бол ардын намын даргын хувьд ерөнхийлөгчийн тухайн асуудлаар би үндсэн хуулийн асуудлаар парламентаар асуудал тавих ёстой гэж мэж бодож байгаа шүү. Энийг хэлчихье. Тэгээд хариуцлага хүлээж байна. Парламентынхаа гишүүдэд бас одоо үйлчлэл өчий зөрг хүчнээс уучлалт төсж байна. Та бүхний бас итгэлийг дааж сайн ажиллаж чадсангүй алдаа оноо гарсан байна. Анхан шатнууд дээр энэ хариуцлага бид нар өргөх ёстой. Монголын төр бол парламент. Та бүхэн бол ард түмний, та бүхэн бол ард түмний элч төлөөлөгч. Монголын парламент төрийн бүх асуудлыг авч хилцэж шийдвэр гаргах эрхтэй ганцхан байгууллага бол Монгол Улсын Их Хурл. Улсын Их Хурлын дээгүүр хинч алхаж гიშих эрх байхгүй. Улсын Их Хурл өөрийнхөө батлан гаргасан хууль тогтоомжийг хянах, шалгах үүрэгтэй байгууллага юм байна. Тийм учраас би парламентын хянах шалгалт олон зүйл рүү орох ёстой гэж бодож байна. Энэ асуудлаар би жич гишүүнийхээ хувьд ч эрх хүрч байгаа намын даргын хувьд ч асуудал тавинаа. Ард түмэнд хэлнэ. Хөрөлсөх үнэ яриад байна уу? Худлаа яриад байна уу? Хөрөлсөх зугатаад байна уу? Хариуцлага өрөөд шударгасны төлөө яриад байна уу гэдгийг амьдрал аяндаа харуулна. Тийм цаг хугацаа бидэнд байна. Надад хувь хүний хувьд ч улс төрийн урт хугацаа байгаа гэдэгт итгэлтэй байна. За баярлалаа.